Долоо хоногт Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр Эрүүл мэндийн багц хуулийн асуудлаар цуврал сурвалжилга бэлтгэж байна. Өнөөдөр эмнэлгийн хэрэгслийн тухай хуульд заасны дагуу эмийн зохицуулалтын агентлагтай болох асуудлыг хөндөж байгаа юм. Тус агентлаг бий болсноор монголчуудын хэрэглэж байгаа бүхий л эмнэлгийн бүтээгдэхүүний чанар, үн хэрэглэн дээр нэгдсэн хяналт тавьж ажиллана. Автик орол, автик эмзүүч асуудагч юм уу? Тэгэл нөгөө эмзүүч энэ болно гэсэн нэг янз бүр юм өгөөл ер нь авах гэдэг л та. Тэгэл одоо тэр нь одоо ямар ч юм төгөл өгж байгаа юм бүү мэд. Зах дээр бол тэр нэг хүүхд мөхдүүд зулбулдаг барьдаг эмгэл ерөөс төрөл төрлийн байдсан юм байл шүү. Төр жоохон анхааралтай ахын дээр бахаа л гэж бодож байна. Барьдаг усуд нь одоо жинхэл одоо үйл дүрийн юм баталгаатай л гэж ярьдаг шүү. Тэгээ үнэн баталгаатай удаагаар нь мэдэхгүй шүү. Төр одоо хяналтандаа давжуулалт зүгээр бахаа тэг. Мэргэжлийн хяналт ч юм уу эсвэл эрүүл мэндийн яамнаас шөвшөөрөгдөөгөө эмийн бүтээгдэхүүнүүдээс худалдаж авдаг тохиолдол бас байдаг. Тэр юунд нь өвчнөд нь сайн гэж хэрэглэн үхээс яг цаада компани ямар компани орж байгаа нь сайн ойлголт байдаг шүү. За иргэд бол ингэж ярьж байна. Гэхдээ манай улсыг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нэг хүнд оногдох эмний хэмжээгээр хамгийн өндөр орнуудын нэг гэж тодорхойлсон байдаг. За нөгөө төгөр дундаж наслалтаараа бид дэлхийд 2-3-т байранд ордог. Тэгэхээр бид өнөөдөр чанартай, найдвартай юм хэрэгж чадж байна үгүй юу гэсэн асуудал гарч ирж байна. Тэгэхээр үүн дээр төрөөс ямар бодлого баримталж, ямар зохицуулалт хийж ажиллах ёстой юм бол энэ талаар бид сурвалжиллаа. 2017 онд олон улсын жишгээр хийсэн судалгааны үр дүнг танилцуулъя. Монголд байгаа эмнүүдээс төврийн аргаар 1770 нэр төрлийн эмийг сонгож шалгалт явуулжээ. Нийт эмийн 11% буюу 195 нь стандартын шаардлага хангаагүй байна. Мөн 76 нэр төрлийн эм улсын бүртгэлгүй байжээ. Тодорхойлбол хөдөө орон нутгаас сонгосон эмнүүдийн 5.8% нь харин нийслэлээс авсан эмийн 3.8% нь бүртгэлгүй байсан байна. Мөн нэг нэр төрлийн 15 ширхэг эм дуурайвал хуурамч байжээ. Энэ судалгааны дүнгээс харж үзэхэд бол ер нь бол улсын бүртгэлгүй эмийн тархалт нь хөдөө орон нутгад илүү тархсан байж байгаа. Тэгэхээр энэ бүгдийг ингээд хараад үзэхээр Монгол улсад бол хяналт шалгалтын үйл ажиллагаа бол харилцан адилгүй явагдаж байна. Улам чангаруулах хэрэгтэй байна. За хяналт зохицуулалтыг төвлөрсөн одоо нэг бодлого зохицуулалтаар хэрэгжүүлэх юм бие даасан байгууллага бол зайлшгүй хэрэгтэй юм байна гэдэг нь бол харагдаж байгаа. Монгол улсын хэмжээнд бол одоо эрүүл мэндийн хөгжлийн төв дээр нийт 14 мэрэгчлэлтэй ажиллаж байгаа. Энэ 14 мэрэгчлэлтний 9 нь эмзэгч байгаа. За эрүүл мэндийн яамн дээр нэг 5 мэрэгчлэлтэй ажиллаж байгаа. Ингээд Монгол улсын эмийн зохицуулалтын үйл ажиллагааг 10 хэдэн мэрэгчлэлтэй ингээд аваад явна гэдэг бол нэгдүгээр ачаал маш ихтэй байгаа. Бүртгэлийн үйл ажиллагаа одоо эрүүл мэндийн яамн дээр хаад мэрэгжлийн хяналтан дээр хяналтанд явж байгаа жишээтэй. Нэг цэгт ингээд төвлөрч чадаагүй тус тустай ингээд салан байгуулах хариуцаад явж байгаагийн хувьд бол бас энэ нэлээд асуудалтай байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Монгол улсыг чанар муутай эмийг өндөр үнээр авч хэрэгэлдэг цөөхөн улсын тоонд багтаажээ. Монгол улсын нэг өрхийн эрүүл мэндэдээ зориулсан зардлын 60% эм дангаараа эзэлж байна. 2018 онд л гэхэд бид 118 сая Америк доллароор эм импортлж оруулж иржээ. Өнгөрсөн онд 150 гаруй ханган нийлүүлэгч компани дэлхийн 80 гаруй орноос 3200 нэр төрлийн эмийг Монголын зах зээлд оруулж ирсэн байна. Энэ нь Монголд байгаа нийт эмийн 70% эзэлдэг. Эм бол ерөөсөө тансаг хэрэглээ биш байхгүй юу, тийм ээ? Эм чинь бол хор шүү дээ. Хорыг хороо дарах гал бид нар эм авчирж байгаа байхгүй юу? Тэгэхээр хор хүнд бид нар гацаагүй нөхцөл байдал үүсээд хүнд хор хэрэглүүлэх гэж байгаа бол энэ чанартны хяналт байх хэрэгтэй. Хэрэглээнд нь хяналт байх хэрэгтэй. Үнэнд нь хяналт байх хэрэгтэй. Одоо бол үндсэндээ энэ хяналтгүй шахуу явж байгаа байхгүй юу? Тэгэд энэ агентлаг бол энэ эмэд бүрэн хяналт тавина. Монгол усаар орж ирж байгаа эмийн одоо үнийн өсөлт ямар байна вэ гэдээ аваад үзэхэд бол дунджаар нэг 68% орчим байна гэсэн ийм судалгаа гарч ирсэн байна. Эмийг бол үйлдвэрлэхээс нь эхлүүлээд тэр эм одоо Монгол усын гайлаар орж ирэх, эргээгээд одоо хадгалах хамгаалтанд байх, зүү зохистой хэрэглээг хангах, иргэдэд энэ нь одоо иргэдийн одоо худалдан авах чадвартай бас нийцгүйц үнээр зарагдах гэдээ маш олон одоо үйл ажиллагаанууд дээр бол энэ нэгдсэн зохицуулалт шаардлагатай. Дэлхийн 119 улс бий даасан эмийн зохицуулалтын агентлагтай. Эм өөрөө үндэсний аюулгүй байдалд хүртэл нөлөөж болохыг онцгой бүтээгдэхүүн. Тиймээс өндөр хөгжилтэй орнууд эмийн салбараа нэг толгойн дор нэгдсэн хяналт зохицуулалтаар ажилуулдаг. Энэ жишг удахгүй манай оронд нэвтрэх юм байна.